За Батэрдэн даргаыг дэмжиж байна. Тэгэд энэ сүүлийн хоёр үйл монголчууд бидний уушинд үнэхээр хэцүү хоёр үйл боллоо. Тэг ковид одоо эхнээсээ ерөөс тусаагүй юм бараг үлдээг бах. Тэг зарим нь бол хоёр дахь ингээ гурав дахь тусч байна. Сүүлийн үед бол хүүхдүүд маш их тусаж байгаа шиг байна. За дэрэс нь нэмээд агаарт гар гэх юм. Тэгэд гараад ийм утаагаар амсгалах юм бол үнийг хэлэхэд агаарт гараадч хэрэггүй болчиход байна. Уг нь бол бид нар байгаль орчны яамыг төсөв санхүүгээр болж дэмжиж байгаа юм. 2018 онтой харьцуулах юм бол зөвхөн урсгал зардална гэхэд одоо 2022 онд бараг 2 дахин нэмэгдсэн. Шинээр хэрэгтэй байгаа гэсэн агентлаг болгоныг нь байгуулж өгч байгаа. Усны газар, ойн судалгаа, хөгжлийн агентлаг энтергээд одоо төсөв санхүү шаарлалтаа бүхэл зүйлийг тавьж өгөөл бид нар агарын бохирдлогоос тэмцээ, байгаль орчноос хамгаалъя гэдэг. Уг нь одоо би бодохдоо бид нар агарын бохирдлоо нэлээд гайгүй бууруулсан юм чинь хөрсний бохирдол гэдэг ингээд дараа дараагийнхаа асуудлуудтай тэмцэх хөлөө гэсэн одоо буцаад ухралт хийгээл агарын бохирдлынхаа асуудал руу орж ийн л та. Байгаль орчны сайдын харьяа 101 орчим харьяа байгууллага гэдэг юм л. Баахан сав газрын одоо агентлагуудаас ахуулал байгаль орчны нөхөн сэргээлтийн сургалтын төвөөс ахуулал. Тэгэхээр одоо танаас юу ч бол нин төрөнд төсөх зүйл бол энэ агарын бохирдлын асуудал. Тэг би өөрөө дицэд багтаа энэ орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны гишүүнээр ажилладаг байсан. Хамгийн анх хөрөлсөх дарга өөрөө ерөнхий сайд байхдаа энэ хорог ахалтдаг байсан юм аа. Тэгээ би оюурд ерөнхий сайдыг энэ үйл яг үлийг ялангуяа даван туултал та өөрөө энэ хорог ахлаач гэж бүр хичээнгүүл өсөж байна. Ингээд энэ бүх ажлуудын уялдаа холбоог ингээ хангаж өгөхгүй бол үнийг гэлэхэд одоо ингээл ахаал баахан хүмүүс солигдох юм шиг байна. За тэгээд одоо ахаа 3 сар хүртэл бас нэлээд зай байна. Тэгээ хөрөлсөх дарга бол өөрөө яг ингээл оо ханцаагаа хойш нь шууж агаал оо энийг хэн хариуцгаа энийг төсөв нь хаана байгаа энэ яагаад болоогүй байгаа ингээл ингээл явдаг байсан. Дараа нь байгаль орчны цай Цэрэнбат цайд ахалтдаг байсан намайг бахад. Тэгэхэд ч гэсэн бас л оо байн хуралдуулдаг төсөв санхүү ажлын уялдаа холбог өөрөө шалгадаг байсан. Яг үүнтэй адилхан ерөнхий сайд оо энэ үн дээр та өөрөө энэ хорог ахлаач ээ. Ингээж бах маш богн хугацаанд үр дүн гарах байхаа гэж бодож байна. Улсын хурал дээрээс бол би таны ажлыг бол оо даалгын орчны сайдаа 100% дэмжихэд бэлэн. Манай энд оо агарын бохирдлын дэд хороо байна. Сүлдвэлтийн эсрэг лобби бүлэг байна. Тогтох сүрэн дарга ахалж байгаа. Байгаль хамгаалах бүлгэн байна. Цэрэн бонцог гишүүний ахалж байгаа. Тогтвортой хөгжлийн дэд хороо байна. Би тэрэнийг ахалж байгаа. Ингээд бид бол ерөөсө байгаль орчинтой холбоотой хийгсэн ажил болгоныг дэмжихэд бол маш бэлэн. Гол нь нэг санал ал санаачлал олигтой гарч өгөхгүй. Ярахаараа л ерөөсө бүтэц санхүү төсөв хэрэгтэйгээл буцаж орж ирж төсөв санхүүгийнхаа одоо тайлинг тавьдгүй ажлын уялдаа холбоо муу байгаа даа учраас л энэ өвөл бид нэгээд цэнхэр тэнгэрээ буцаад харахаа байлаа. Тэгээ ковидорч өвдөөл утаагаарч амсгалсаар байгаа л үнийг хэлэхэд энэ одоо хоёр одоо өвлийн дараагаар бол одоо уушиг бол үнэхээр одоо жижиг томгүй л бүгдэрэг л одоо өвчлөлтөө олоо л энэ ард дуусах юм шиг байна. Тэгээд таны ажлыг дэмжиж байгаа шүү. Тэгээд одоо үнэхээр маш их ихтгэл найдвар тавьж байгаа. Тэгээ ерөнхий сайд бас тимч болохоор баг багаар нь хариуцлага тооцоод багаар нь бас хариуцлагатай сайн хүмүүс тавьж байгаа гэж бас ойлгож байгаа. Тэг амжилт хүсье. Зоо хөлөө садуун жинзэр гүшүү нэрэ татлаа. Мөнхөөгийн